та өөрийгөө шоргоолж болсон байна гэж зөвлөдөө. Мянган мянган бусад шоргоолж бүхий сүрэгтэйгээ амт та өдөр бүр хичээнгүлэн ажиллана. Хүнс цуглуулах, үрээ цэвэрлэх, авгалтайнуудыг асрах, өгсөн шоргоолжийг сүргээсээ холдуулах гэх мэт үүргүүд танд бий. Харин нэг өдөр таны бие гинт сонин оргиж эхлэв. Нэг л биш ээ. Жижигхэн хөлөөрөө та нүрээ эсвэл гидсээ хэлээд юу болоод байгааг ойлгох гэж үзэн. Өвчний голомт хаана байгааг олох гэж чжээ. Гэтэл таны бие өөрийн ирэхгүй өөр тишээгээ яваад эхэллээ. Таны бие таны хяналтаас нэгэнд гарчээ. Ердийн төгсөл та сүргийнхээ бусад шоргоолжийн үлдээсэн мөрөөр явж хүнс цуглуулах үүрлүүгээ зөөлцөх ажилд туслах ёстой. Гэвч таны бие хэдийгээр та хүсэхгүй байгаа ч гэсэн булчингууд чинь автоматар ажиллаж таныг өөр нэг зүйл удирдах эхэлнэ. Үүрнээсээ гараад сүргээсээ холдоод ойрхон байрлах нэг ургамлын ишүүд дээшээгээ авирсаар байна. Хэдий чиний эсэргүүцсэн ч ямар ч үр дүнгүй. Дээшээ авирах тусам таны өвдөлт улам нэмэгдсээр төвчгийн аргагүй болж ирлээ. Тэр их өвдөлт тунд та хурдхан шиг үхэхийг хүснэ. Газраас ойролцоогоор 20 см өндөр гасны дараа та өөрийн мэдлэгүү хүчтэй шүдээрээ авирсан ургамлынхаа ашийг байдаг чадлаараа хазж орхилоо. Энэ бүгд таны хяналтаас гадуур хийгдэж байгаа. Тэр сүүлчийн хазалт бол таны амьдралын сүүлийн үйлдэл. Ийхүү таны хувьд бүх зүйл дууссан. Гэхдээ таны биед өөр нэгэн амьдрал удахгүй ургаж эхэлнэ. Харин тэр ургаж эхлэх зүйл бол амьтан биш, ургамалч биш. Нэг мөөг буюу фунгус. Тийм ээ. Мөөг бол ургамалч биш, амьтанч биш. Тусдаа амьд биетийн аймаг гэж авдаг. Магадгүй та мөөгийг газраас ургадаг болохоор ургамал гэж бодож байвал эндүрч байна. Учир нь мөөгнүүд ургамлууд шиг фотосинтезийн аргаар энерглэг үйлдвэрлэж хүнсээ өөртөө боловсруулдаггүй. Амьтад шиг гаднаас авдаг. Тийм учраас тусдаа аймаг гэж ангилагддаг байна. Харин сайн нэвтрүүлгийн эхэнд ярьсан мөөг бол Ophiocordyceps unilateralis. Бодит амьдралд ирэх зомби гэж болох үйц мөөгний төрөл. Түүний маш хачирхалтай зан чанарын цаад хучир шалтгааныг одоо хамтдаа таньд мэдцгээе. Халуун орны ширэнгөөд амьдардаг шоргоолчнуудын хард арсан зүуд бол энэ Ophiocordyceps хэмээх мөөг. Шоргоолчны биеийн хяналтыг гартаа аваад өөрийнхөө ховд үржигд хамгийн тохиромжтой газар руу тэднийг яг л хүүхэл дэшег удирдах аваачаад алдаг. Гэхдээ энэ хачирхалтай үзэгдэл угтаа тийм ч ховор тохиолдол бас биш. Хурд ундас хамгийн их ордог дэлхийн хамгийн чигшэл ихтэй дулаахан газруудын нэг болох халуун орны ширэнгэн ой хэмээх бос нутагт бидний мэдж буйгаар сүүлийн 50 сая жилийн турш энэ зомбигийн тэмцэл үргэлжилсээр байгаа. Нэг талаас зомби мөөг, нөгөө талаас хөөрхий шоргоолжууд. Шоргоолжийн харьяалагддаг инсекта буюу шавьчны анги бол манай гариг дээрх хамгийн баялаг олон төрөл бүхий амьтны бүлэг юм. Жишээгээр авч үзвэл манай гариг дээрх 10 амьтны төрөл тутмын 9 нь шавьж байдаг. Тэгэд энэ бүх шавьжуудын 80% нь харин халуун орны ширэнгэн ойд амьдардаг. Харин ширэнгэн ойд амьдардаг шоргоолжууд хизээ мэдгүй нөгөө зомби болгогч Ophiocordyceps мөөгний золиос болох аюулт байдаг. Эдгээр мөөгнүүдийн хувьд хөрх юм уу шоргоолжуудыг ангаа болгож амьдарсаар сурчихсан. Имэрхүү байдлаар хувьссан гэсэн үг. Хэдийгээр хүмүүс бидэн шиг ийм том амьтдыг агнаж чадахгүй мэт харагдаж байгаа ч гэсэн ер нь имэрхүү төрлийн эзэн бий болон паразит хоорондын арилцаа бидний хувьслын түүх нь бас цөөнгүү бий гэдгийг мартаж болохгүй. Яг одоогоор таны биеийн талаас илүү хувь нь яг үүндээ таны бие биш гэдгийг өмнө бид ярьжсэн да. Бидний биед маш олон тооны бактериуд, шимэгч, паразитууд амьдардаг. Гэхдээ биенийх нь бидэнд ашигтай. Харин Ophiocordyceps мөөгний хувьд яагаад ийм амьдралын замыг, ийм амьдралын хэв маягийг сонгосон бэ гэдэг нь хачирхалтай. Гэхдээ зөв асуултыг асуух хэрэгтэй. Хэрвээ амьд биетийн хувьслын шалтгааны хааж байгаа бол яагаад гэж биш, яаж гэж асуух хэрэгтэй. Бас сонгох биш, шалгарах гэж бодох хэрэгтэй. Учир нь хувьсэлт ухамсартай сонголт гэж байхгүй. Жишээ нь Ophiocordyceps мөөгний хувьд оо би энэ шоргоолжуудыг зомби болгож амьдрнаа. Ингээд надад таалагдаж байна гэсэн сонголтыг хийгээгүй гэсэн үг. Угаасаа мөөгөнд ухамсар байхгүй. Учир нь тэдэнд мэдрэлийн систем гэж байхгүй. Гэр мэдрэлийн систем гэж байхгүй бол бодол, ухамсар, оюун ухаан гэх мэт зүйлсийн талаар ярих нь утгагүй асуудал. Энэ бол бидний түгээмэл гаргадаг алдаа. Тэгвэл яг ямар процесс явагдаж байгаа вэ гэвэл ер нь бол маш олон төрлийн амьтанд халдварлагдаж, маш олон төрлийн вирус, бактери, мөөг, эгэл биетэн болон бусад шимэгч организмууд бий. Эдгээр организмууд бүгдээрээ эзэн биеийг янз бүрээр ашигладаг.
зарим нь цусыг нь сорно, зарим нь эзэн биеийн эсийг нь ашиглана, зарим нь хоол боловсруулах сувгийн хаан ихтэй наалдаж, хамтдаа хооллож амьдрна, зарим нь бүр хулгай хийж амьдрдаг. Гэхдээ шимэгч бүхэн хортой хулгай хийдэг гэсэн үг биш. Зарим нь эзэн биеийн эстэй харилцан ашигтай байдлаар амьдрах нь ч бий. Харин зарим нь ялгаруулдаг тусгай фермент эзэн биеийн эдсэд гэмтэл хохиролд учруулж болохгүй зүр даврыг бий болгож болдог. Бүр зарим төрлийн шимэгчийн хувьд мэдрэлийн системд нөлөөлж хүсээгүй тохиог бий болох боломжтой байдаг. Тэгэхээр энэ бүх хувилбарууд харин хэрхэн ийм олон төрөл болж үүссэн бэ гэдэг нь хувьслын явцад тухайн төрлийн үржих потенциал хамгийн өндөр хэсэг нь илүү ихээр амьд үлддэгтэй холбоотой. Хэрв тэр нэг төрлийн тэр нэг бүлэг нь тэр нэг онцлогийнхоо ачаар амьд үлдчихвэл тэрний дараагийн үеийнх нь тэр онцлогийг нь илүү ихээр өөртөө шингээж төрөх нь гарцаагүй. Тэгээд тэр магадлалыг харин оновчтой болгох хэр хэмжээний хувилбар байгаа билээ гэдгийг бас бодох хэрэгтэй. Ер нь бол маш олон хувилбар бий. Гэхдээ тэр дундаас илүү их тасан цогцох, илүү их амьд үлдэх магадлалтай, чадвартай төрлүүд үлдсээр, үргэлжшүүлүүлэн үржсээр, амьд үлдэхэд нь хэрэг болж буй онцлог шин чанараа өвлүүлсээр, генетикийн хувьд илүү их байр эзэлсээр хувьсаад ингэ явна гэсэн үг. Энэ мэдээж олон үе дамжих урт хугацааны асуудал. Жишээ нь, тэнд нэг мөөг модны халин дунд үржиж хувьсан байхад энд нэг мөөг шоргоолчны бит халдварлаж хувьсан нь тохиолдол гэсэн үг. Тухайн цаг үеийн нөхцөл байдал шалгарч чадсан өвлөгдөж үлдсэн онцлог. Хүсэл Ophiocordycepsийг нарийн харцгаая. Угтаа энэ мөөгний өвөгт буюу хэдэн сая жилийн өмнөх хувилбарт нь халдварлаж болох өөр олон хувилбар буюу өөр олон төрлийн шавьжнууд байсан байж таарна. Эдгээр өөрөө сонголт хийх ухамсар байхгүй ч гэсэн. Гэхдээ яагаад заавал шоргоолж гэж? Учир нь үржих үндсэн зорилготой мөөгний хувьд үржихэд хамгийн тохиромжтой нөхцөлд тааруулан хувьсан. Мэдээж маш олон хувилбар, маш олон төрлийн шавж байгаа. Гэхдээ төрөл болгоны амьдралын орчин, амьдрах хэв маяг нь ялгаатай. Бусад хувилбараар ч гэсэн үржих гэж оролцсон байх. Гэхдээ тэд нар амжилтгүй болсон учраас өнөөдөр байхгүй гэсэн үг. Харин амжилттай болснууд нь үлдэж өөрийн генээ дараагийн үедээ илүү их өвлүүлнэ. Өвлүүлэхдээ харин үржихэд нөлөөлсөн онцлог нь генийн бүтцэд илүү байр эзлээд явна. Энэ бол хувьслын механизм. Ophiocordyceps мөөгний хувьд ширэнгэн ойд байх шоргоолчнууд дээр илүү ашигтай ажилласан байна. Мөөгний хувьд амьд үлдэхин зөвхөн халдварлах асуудал биш. Халдварсны дараа эзэн бие болон зочин бие хоорондын экологийн харилцаа хэр тохирж байна гэдгээс бас хамаарна. Аливаа шимэгчийн эзэн биед учруулах нөлөө янз бүрийн байдлаар илэрч болно. Жишээ нь Ophiocordyceps шоргоолчудад үүрнээсээ гараад мөчрт авираад 20 см-ийн өндөрт гараад ишийг нь хазнаа гэсэн ганцхан командыг өгсөн гэсэн үг биш. Янз янзын байдлаар нөлөөлсөн байж болно. Эхэн үедээ магадгүй шоргоолжиг тэр дорн алсан байж болно. Заримыг нь үүрэн дотроо бүр бүжгэлэхэд ч нөлөөсөн байж болно. Заримыг нь зүгээр л үүрнээсээ гараад чигээрээ явсаар байгаад хүүсэн байж болно. Харин зарим нь тухайн шоргоолжиг мод руу авируулсан бол. Өөрөөр хэлбэл тухайн мөөгийг үржихэд тохиромжтой нөхцөлд аваачаад үржүүлж чадсан бол түүнээс төрөх мөөгнөд харин дараагийн үедээ шоргоолжуудад халдахтаа илүү ихээр мод руу авируулах онцлогтойгоор хувьсна гэсэн. Тэгээ дараагийн удаад бүр илүү оновчтой, бүр тохиромжтой нөхцлөөр ингэж ховьссаар байна. Энэ зан төрхийн цаадах шалтгааныг нь харуул газаас 25 см-ийн өндөрт 95% орчмын чийгшэлтэй, 20-30 Цельсийн хэмжээний дулаантай байдаг нь ажиглагдсан байна. Энэ нь мөөгний хувьд үрчгэд хамгийн тохиромжтой нөхцөл гэсэн үг. Гэхдээ энд нэг зүйлийг мартаж болохгүй. Бүх Ophiocordyceps мөөгүүд халдсан шоргоолж болгоныгоо үрчгэд тохиромжтой газар руу аваачаад алдаг гэсэн үг биш. Зүгээр тэгх тохиолдол энэ хүү мөөгийг устж алга болчихгүй үржихэд тохиромжтой хэмжээнд л байна гэсэн үг болохоос бүгдийг нь тэгдэг гэсэн үг биш. Магадгүй амжилтгүй ч гэсэн өөр хувилбарууд байгаа. Гэхдээ тэр дундаас бас ашигтай хувилбар цаашаад шалгарч үлдэхийг үүсэхгүй. Энэ ч гэсэн хувьслын хувьд ашигтай нөхцөл. Учир нь нөхцөл байдал яач ч өөрчлөгдөж болохыг үүсэхгүй. Байгалийн гадаад нөлөө бусад шалтгаанаас хамаарат. Харин тэр үед ч гэсэн хувьсэл явагдах учраас энэ алдагдлын хэсэг буюу ашиггүй хувилбаруудын хэсэг нь магадгүй гинт ашигтай шалгар болж, ашигтай шалгарат болж хувирж болно гэсэн санаа. Эндээс хувьсэлд үргэлж хувилбар байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Магадгүй та ийм асуултыг асууж болно. Яагаад бүх шимэгчэд эзэн бие болчих болохгүй гэж? Энэ нь маш ашигтай хувилбар мэт харагдаж байна. Эсвэл яагаад бүх мөөгүүд бүх шавьжийг зомби болохгүй байгаа юм бэ гэдэг асуулт. Гэхдээ энэ асуулт яагаад бусад сармагчингууд хүн болохгүй байгаа юм бэ? Эсвэл яагаад бусад амьтад хүн шиг ухаантай болохгүй байгаа юм бэ гэдэгтэй яг ижилхэн. Яагаад гэвэл хариулт нь ижилхэн. Учир нь хувьсэлд хамгийн шилдэг нь болох, хамгийн кул нь болох,
хамгийн ухаантай, хамгийн хөөрхөн нь болох гэсэн зориг байхгүй. Яг тэгвэл шаардлага байхгүй. Өвсөл зөвхөн тухайн амьд биетийн амьдарч буй орчин нөхцөлтийн тохирох амьд үлдэхэд давуу тал болох онцлог шин чанарыг нь өвлүүлдэг. Магадгүй морд хурдан гүйж чадсанаараа амьд үлдэж байгаа тул хурдан магадгүй шоваад нисэж чадчих байсан болохоор амьд үлдсэн учраас далавчтай. Магадгүй хүмүүст оюун ухаан нь амин чухал хэрэгтэй байсан учраас оюун ухаан нь ингэж хөгжсөн гэх мэт. Тэгэхээр үүнд нөлөөлөх хамгийн хүчин чухал хүчин зүйл бол орчин нөхцөл юм. Тийм учраас тухайн төрлийг яагаад ингэж хөвснэг нь ойлгохын тулд ямар орчин нөхцөлд амьд үлдсэн бэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Орчин нөхцөл нь ялгаатай учраас амьд биетүүд ялгаатай байдлаар үрдэг. Тэгэхээр бусад мөөгүүдийн хувьд зүгээр л газар дүржих боломжтой байвал заавал шоргоочд халдах замыг сонгох шаардлагагүй гэсэн үг. За тэгвэл Ophiocordyceps яг яаж шоргоолжиг ингэж удирдах байна гэдгийг харцгаая. Үүний тайлбар нь жаахан маргаантай хэвээрэл байгаа юм байна. Жишээ нь BBC-ийн алдарч Planet Earth баримтат кинон дээр энэ мөгийг шоргоочны тархинд дах мотор функцийн үйл ажиллагаанд нөлөөлөх хими бодис ялгаруулдаг гэж тайлбарлсан байдаг. Учир нь тухайн үеийн судалгаанууд тийм тайлбартай байж. Гэхдээ тэр тухайн үе гэж байгаа нь 2007 оны үед. Харин 2017 онд хийгдсэн судалгаа мөгний халдвар авсан зарим шоргоолцын тарих болон булчингийн зургийг 3D байдлаар гарган шинжилсэн байна. Үр дүнд нь шоргоолчны тархинд ямар ч өөрчлөлт үзүүлдэггүй, харин булчинд нь нөлөөлдөг гэсэн дүгнэлт гарчээ. Тэгэхээр уг мөг шоргоолчны булчингийн зангируулж, суллуулж ажилдаг гэсэн үг. Яг л утсан хүүхэлдэй шиг дээрээс нь үдирдэг гэсэн үг. За. Шинжлэх ухааны хэсэг нэг иймэрхүү. Одоо харин таны хүсэл төрхөн зур төсөөллийн ертөнцийн тавьчих. Учир нь бидний төсөөлөлд хязгаар өгөн байхaltaа шүү дээ. Сүүлийн үед тренд болоод байгаа нэг цуврал байна. HBO-гийн The Last of Us хэмээх бүтээл. Энэ бүтээлийн түүх нь их сонирхолтой. Түүхээс нь гадна бүтээгч нь бас их сонирхолтой. Хин бэ гэвэл Craig Mazin. Алдарт Чернобиль цувралын зохиолыг бичсэн. Чернобиль бол шинжлэх ухаантай холбоотой гайхалтай бүтээл болсон учраас түүний дараагийн бүтээлийг тэс ядан хүлээжсэн хүмүүс цөөнгөө байсан биз. Харин Last of Us-ийг хамтран бүтээгч дундаас онцлох өөр нэгэн бол Neil Druckmann. Угтаа энэ кино тоглоомноос сэдвэрлэгдсэн байдаг. Алдартай зомбитой тоглоомноос. Харин тоглоомыг бүтээгчдийн нэг нь Neil Druckmann байв. Neil Druckmann энэ тоглоомныхоо санааг хаанаас олсон нэг сонирхолтой. Нэвтрүүлгийн эхэнд та бүхэнд үзүүлсэн шоргоолчны хэсгийг та санаж байна уу? BBC-ийн Planet Earth гэдэг баримтат киноны хэсгээс та бүхэнд харуулсан. Харин Neil Druckmann яг энэ баримтат киног үзэж хагаад гинт толгойд нь санаа буусан байна. Энэ мөг яагаад хувьсэлд ороод, мутацд ороод хүмүүс талдварлаж болохгүй гэж? Тэгвэл зомбигийн халдварын шалтгааныг тайлбарлах гайхалтай шинжлэх ухаанч зүйл болох юм биш үү гэж бодсон эрэг. Үнэхээр түүний санаач сонсондаа хурч тоглоомч амжилтанд хүрсэн, харин одоо тэр тоглоомноос сэдвэлэгдсэн кинон бас олонний таашаалд нийцэд байна. За, кинон дээрх тайлбар бол ерөнхийдөө юм. Ердийн нөхцөлд Cordyceps мөгний төрөл хүнд халдварлах боломжгүй. Амьдрал амьдрах орчин их голдог. Гэхдээ дэлхий дулаарад байгаа учраас энэ мөг илүү өргөн амьдрах орчин болон нөхцөлд дасан зохицож эхэлбэл яах вэ? Дэлхийн дулаарл мөөгний халдварын хүрээгт хэлэхүү гэдэг бол угтаа тийм ч аюултай магадлал биш. Харин дэлхий дулаарснаар туйл орчмын мөсөн дор хэдэн сая жилийн турш нуугдж байгаа бактери болон вирусуудыг амь оруулах нь харин жинхэнэ аюул юм. Тэгэд эдгээр организмууд бидний төсөөлөөгүй мутац болон дасан зохицлын хөлбөрүүдийг бий болгож болзошгүй. Магадгүй мөөгнүүдтэй харилцан ашигтайч ажиллаж болох юм. Яагаад болохгүй гэж? Хэрэв вирусны халдварлах чадвар мөн мөөгний тарих эсвэл булчин удирдах чадвар хослбол юу болох вэ? Хэрэв мөөг халдварлаж эхэлбэл хүмүүс дунд дэгдэх хамгийн хялбар арга бол бидний суур хүнсний хэрэгцээтэй холилдох тохиолдол юм. Жишээлбэл гурил. The Last of Us-ийн халдвар Чакартагаас эхэлдэг. Үнэхээр Индонез улсад дэлхийн хамгийн том гурилын термүүд бий. Бас дээрэс нь гурилын бүтээгдэхүүний үйлдвэрт олон төрлийн химийн гурал явагддаг учраас болцшгүй мутацийн эрсдэл бас байхгүй биш. Гэтэл бодит ертөнцийн Францын нэг тосгонд мөөгөнцрөөс гаралтай гурилын хортлог болсон тохиолдол бүртгэгджээ. Энэ хортлогод өртсөн хүмүүс харин хийм харсан, бүр цаашлбал 5 хүн нас барсан тухай судалгаа BMJ хэмээх томоохон сэтгүүлд хэвлэгдсэн байна. Харин хувилдааны онолчид энэ тохиоллыг биологийн дайн хэмээн зарлаж, санаатай хорлон сүйтгэх ажиллагаа хэмээх цуу яриаг дэгдээгээд амжсан.
Харин эрдэмтэд үүнийг боломжгүй гэдгийг хэдийгээр тайлбарласан боловч энэ сэдв аль хэдийн манай Last of Us тоглоомны болон киноны нэг хэсэг нь болоод амжсан. Мэдэн дээр хөгшин эмэгтэйн зураг кинонд ярихдээ бараг л ижлэхэн байгаа биз. За, үзэгч та бүхэнд хүргэхийг хүссэн мессеж бол энэ тоглоом болон киноны сурталчилгаа биш. Тэнд харуулахыг хүссэн хэсэг юу вэ гэхээр зэрэг киноны эхний анги тоглоомтой маш адилхан болсон. Гэхдээ нэг үзэгдэл нь арай өөр байсан. Яг тоглоом сонирхогч яг тэр тоглоом дуртай хүмүүс зориулсан эхний ангийг тоглоомтойгоо адилхан хийсэн ч гэсэн тэр тоглоомыг тоглоагүй хүмүүс зориулсан яг юу болоод байгааг ойлгохын тулд шинээр нэг үзэгдлийг киноны бүтээлийн баг өөртөө нэмсэн байна. Цувралын хамгийн эхний хэсгийг. But most probably something similar to influenza. Because of air travel. Хуучны нэг телевизийн нэвтрүүлгийн үеэр эрдэмтдээ хийсэн ярилцлагыг харуулжээ. Сэдв нь халдварт өвчин. 2023 оноос харвал дэлхийг хамарсан халдварт өвчин гарах боломжтойг бид гашуун туршлагаараа мэднэ. Гэхдээ 1968 оны үзэгч болон тэр студид сууж байгаа хүмүүс тэдний ярианд тийм ч ач холбогдол өгөхгүй байгаа байх. Global pandemic. Pan meaning all the whole world becomes sick all at once. Бүх дэлхий зэрэг өвчлөн. Энэ хэсгийн биеийн хилэмжийг таны хардаа. Ярьж ядан буй энэ эрхэм яг л нэг уйтгартай эрдэмтний стереотип. Чухал зүйл хилээд байгаа гэхдээ түүний илэрхийлэх хэлбэрт нь бид илүү их анхаарлаа хандуулад яг ярьж байгаа зүйлийг нь тоох хүн ховор. А зүүн талд харагдж байгаа хүн ч гэсэн адилхан эпидемиологч буюу халдварт өвчин судлаач. Харин түүний биеийн хилэмж бидэнд аль хэдийн нэг зүйлийг анхааруулад байгаа юм бит. Хөтлөгч шууд асууна. Вирусын гаралтай өвчин таныг шүүн унтуулдаггүй бололтой. And Dr. Newman, you're also an epidemiologist. I presume the prospect of a viral pandemic keeps you up at night as well. No. No? No. All right, well, that's our show. No, mankind has been at war with the virus from the start. Sometimes millions of people die as in an actual war, but in the end, we always win. Вирусын гаралтай өвчнөөс айдаггүй. Учир нь хүн төрөлхтөн угаасаа бүр эртнээс вирустэй тэмцээр ирсэн. Заримдаа бид нар хідэн саяараа вирусээс болж өвч үргэсэн ч энэ тэмцэлд хүмүүс бид ихэнхдээ ялсаар ирсэн. Хохирол амсдагч гэсэн бидний хөгжүүлсэн ангаах эмчилгээний аргууд яаж игээд үр дүнтэй болоод байдаг. Тийм болохоор вирусаас айгаад байх нэг их шаардлага байхгүй. Бактериас ч гэсэн. Угаасаа бидний биед байнгын бактери оршин байдаг. Заримдаа бүр зарим хэсэг нь бүр бидэрт ашигтай гэж өмнө ярьсан да. Тэгэхээр вирусээс ч гэсэн бактериас ч гэсэн яаж шаардлагагүй юм бол юунаас айх хэрэгтэй вэ? Not bacteria, not viruses. So fungus. Мөөгнөс. Yes, that's the usual response. Fungi seem harmless enough. Many species know otherwise because there are some fungi who seek not to kill, but to control. Мөөг хэдий аюулгүй мэт харагдаж ч гэсэн зарим мөөгнүүд бий. Зорилго нь алах биш, удирдах. The fungus needs food to live, so it begins to devour its host from within. Эндээс өөр нэгэн зүйлийг харж болно. Студид тамхи татаж буй энэ эрдэмтэн угаасаа баргийн юмнаас айдгүй биш үү гэж бодогдуулмаар. Гэхдээ 60-аад онд тамхи үйлдвэрлэгчдийн маркетингийн хүчтэй бодлогоос хамааран тамхиг нэг их тийм эрүүл мэндэд хортой гэсэн ойлголт түгээмэл биш байсан. Бараг хаач хамаагүй татаж болдог соёл байв. Харин цаг хугацааны ирэхээр өөрчлөгдөж болдог бидний соёлын ойлголтыг бас анзаарын хэмээн энэ мессежийг давхар өгөхийг хүссэн мэт харагдаж байна. Одоо бидний айхгүй байгаа зүйлс дараа нь биднийг аюулт учруулж болно шүү гэдэг санаа. Тийм учраас манай доктор вирус болон мөөгийг харьцуулан ярьж эхэллээ. Вирус хэдийгээр бидний биеийг өвчлүүлж болох ч мөөг харин бидний оюун санааг өөрчилдөг. Viruses can make us ill, but fungi can alter our very minds. Тийм учраас зарим төрлийн масварлах бодисыг мөөгнөөс гараж авдаг. Бидэнд хий юм харуулж, тархийг шал өөрөөр ажиллуулах нөхцөлийг бий болгодог. Өөрөөр хэлбэл мөөгнүүд зөвхөн шоргоолжийг удирддаггүй гэсэн үг. Бид нарт ч гэсэн нөлөөлж болно. Fungus starts to direct the ant's behavior, telling it where to go, what to do, like a puppeteer with a marionette. Яг л хүүхэлдэйн үдирдэг чиг. За, хамгийн гоё мессеж нь энэ. Энэ бүх боломжит хөвлбөрөд төсөөлөхөд ч чихүүц төрүүлэм таамаглалоод биднийг айдас руу хөтлөн. Харин тэр айдас, тэр айдасны сонирхол татгаас шин чанар нь биднийг иймэрхүү тоглоом руу, иймэрхүү кино руу яг л соронз мэт татдаг. Тэгэхээр үүндээ биднийг удирдахын тулд магадгүй мөөгний хэрэг байхгүй мэт. Таны өмнөх энэ дэлгэц хангалттай мэт. Магадгүй энэ мессежийг өгөхийн тулд киноны эхний хэсгийг нэмсэн мэт. Billions of puppets with poisoned minds permanently fixed on one unifying goal.
to spread the infection to every last human alive by any means necessary. And there are no treatments for this. Тархин хорцсон хэдэн тэрбум хүүхэдтэй үргэлж нийтлэг нэг зорилгоор төвлөрнө. Магадгүй бид мөөгнөөс биш, хүүхэлдэйн үдирдэгчдаас хүүхэлдэй болохоос айж авах хэрэгтэй байх. Учир нь үүнд ямар ч эмчилгээ байхгүй.